Улсад аль ёсны ажиллаж хийж байгаа. За Монгол улс Япон улс хооронд дипломат харилцаа тогтоосны 45 жилийн ой энэ жил болж байгаа. За хоёр улсын хооронд 1998 оноос иж бүрэн түншлэлийн 2010 оноос стратегийн түншлэлийн харилцааг одоо хөгжүүлж байгаа. Хоёр улсын стратегийн түншлэлийн хөгжүүлэх тухай дунд хугацааны хөтөлбөрийг 2013-аас 2017 онд талууд бүрэн хэрэгжүүлж дунд хугацааны хөтөлбөрийг үргэлжлүүлэн хэрэгжүүлж байна. Монгол Улсын Ерөнхий сайд хүрэл сүхийн 2018 оны 12-р сард Япон улсад хийсэн албан ёсны альчлаар талууд Монгол-Японы стратегийн түншлэлийг улам бүр бэхжүүлэх тухай хамтарсан мэдээлэлээ гаргаж, стратегийн түншлэлийн дунд хугацааны хөтөлбөрийн биелэлтийн танилцуулгыг гаргасан. Монгол-Японы хооронд эдийн засгийн түншлэлийн хилэлцээрийг 2015 оны 2-р сарын 10-ны өдөр байгуулж, уг хилэлцээр 2016 оны 6-р сарын 7-ны өдрөөс хүчин төгөлбөр үйлчилж байгаа. Хилэлцээрээр Монголын тал 5700 орчим, Японы тал 9300 орчим төрлийн бараа бүтээгдэхүүнийг импортын байгалийн тарифаас шууд болон үе шаттайгаар чөлөөлөж байгаа. За үүнд манай улс Японоос импортлж байгаа 3423 төрлийн бараа, за Япон улс манай экспортын 8004 төрлийн бараа бүтээгдэхүүнийг хилэлцээр хүчин төгөлдөр болсон өдрөөс эхлэн байгалийн татвараас нь шууд чөлөөлсөн байдаг. Хоёр орны худалдааны эргэлт 2019 оны жилийн байдлаар 601 сая ам доллар төрч өмнөх онтой харьцуулахад 229 хувиар өссөн дүнтэй байгаа. Манай улсын Япон улс руу чиглэсэн экспорт 15.5 сая ам доллар, импорт 585.4 сая ам доллар төрснөм. Өмнөх онтой харьцуулахад экспорт 41 хувиар буурч, импорт 435 хувиар өссөн үзүүлэлтэй байна. Дараагийн мэдээ танилцуулъя. За манай улс 30 орчим жилийн